381 2 3 4 5 6 9 10-ийн өнчө 7 8-ыг орхисон байна. Эднэрийн алинд нь хуваагдах вэ гэдгийг олъё. За. Эхлээд 2 хуваагдах хэсгийг тогтооё. Өгсөн тоо 2-т хуваагдах уу? За, 2 хуваагдах тооны шинж чанар энэ тоо маань тэгш тоо байх ёстой. Тэгэхээр 380-ыг энчээ дахиж бичи. За, хэрвээ төгсгөлийн цифр нь тэгш тоо байвал уг тоо тэгш тоо байна. За, энэ тэгш үү? За, үүний тул тэг 2 4 6 8-ийн аль нэг нь байна. За, тэгэхээр энчээ тэг байгаа учраас 380 нь тэгш тоо юм. За, тийм учраас 2-т хуваагдана. За, одоо 3-т хуваагдах уу гэдгийг шалгая. За, товчоор бичвэл 3 асуултын тэмдэг. За, үүний тулд өгөгдсөн тооны цифруудыг нэмэх хэрэгтэй. Хэрвээ цифруудын нийлбэр нь 3 хуваагдчих байх юм бол уг тоо маань 3-т хуваагдана. За, үүнийг шалгая. За, 380-ын цифруудыг нэмэх юм бол 3 дээр нэмэх нь 8, нэмэх нь тэг, тэнцүү 11. За, 11 дээр тэг нэмэхээр 11. За, хэрвээ 11 нь 3-т хуваагдах хэсгийг шууд хэлж мэдэхгүй байх юм бол энэ 2 цифрийг нь нэмж үзэж болно. За, тэгэхээр 1 дээр нэмэх нь 1 гэхээр 2, тийм ээ. За, 1 ба 2-ын аль нь ч 3-т хуваагдахгүй. За, тэгэхээр 3-т хуваагдахгүй байх нэ. Ягаад энэ чанар бийлдэг гэдгийг за би дараагийн бичлэгэндээ үзүүлнэ. Магадгүй та өөрөө шалгаад үтсэн ч болно. За, тэгэхээр эдгээр нь 3 хуваагдахгүй тул 380 нь 3-т хуваагдахгүй байх нь. 380 нь 3-т хуваагдахгүй. За, ингээд 3-т хуваагдахгүй юм байна. Одоо 4-т хуваагдах шинжийн хувьд заавалбар шар өнгөөр бүгдээрээ бичиж. За, тэгэхээр 104-т хуваагдана гэдгийг бүгдээрээ мэддэг ч аж магадгүй тийм ээ. Тэгэхээр харин бидний энэ өгөгдсөн тоо бол 380 гэж байна. Үүний 300 нь 4-т хуваагдана. За, тэгэхээр бүгдээрээ 80 нь 4-т хуваагдах хэсгийг мэдхийд л болно гэсэн үг. За, түүнээс гадна өөр нэг арга нь бол сүүлийн 2 орн нь 4-т хуваагдах уу гэдгийг шалгах арга. За, 104-т хуваагддаг гэдгээс 100-т эсвэл түүнээс дээших орн нь 4-т хуваагдана. За, сүүлийн хэсэгт бүгдээрээ одоо санаа тавих хэрэгтэй. Энэ тохиолдолд 80 нь 4-т хуваагдах уу? За, харцгаая. 8 бол 4-т хуваагдана гэдэг нь илэрхий тийм ээ. За, 8-ыг 4-т хуваавал 2 гарна. За, иймд 80-ыг 4-т хуваах юм бол 20 гарна. За, тийм ээ. За, тийм. 80 нь 4-т хуваагдах тул 380 нь мөн 4-т хуваагдана. За, одоо бүгдээрээ 5-т хуваагдах хэсгийг шалгая. За, жаахан доошлуулах юм. За, 5-т хуваагддаг тоонуудын хувьд ямар зүй тогтол байдаг лээ? За, 5-ын үржвэрүүдийг бичиж 5, 10, 15, 20, 25 гэх мэт. За, эндээс харах юм бол 5-т хуваагддаг тоонууд 5 эсвэл тэгээр төсөж байна, тийм үү? За, 5-т хуваагдах тоо 5 эсвэл тэгээр төгснө. За, тэгэхээр манай 380-ын сүүлийн цифр нь тэг байна. Тэгэхээр 380 нь 5-т хуваагдах нь байна. За, тэгвэл бүгдээрээ одоо 6 үед яах вэ гэдгийг авч үзье. 380 нь 6-т хуваагдах уу? За, ямар тоо 6-т хуваагддаг лээ? 6-т хуваагдахын тулд 6-г бүрдүүлж байгаа тоонуудад хуваагдах ёстой. За, 6-нь тэгэхээр 2 ба 3-ын үржвэр байдаг. За, иймд хэрвээ аливаа тоо 6-т хуваагддаг бол уг тоо 2 ба 3-т зэрэг хуваагдана. За, өөрөөр хэлэх юм бол 2 ба 3-т зэрэг хуваагдчих юм бол 6-т хуваагдана гэсэн үг. За, 380 нь 2-т хуваагдана, харин 3-т хуваагдахгүй гэдэг бүгдээр өмнө нь тогтоосон байгаа. Хэрвээ 3-т хуваагдахгүй бол 6-т ч мөн хуваагдахгүй байх нь. За, ингээд 380 маань эндээс 380 маань 6-д хуваагдахгүй байх нэ. За, одоо бүгдээрээ 9-т хуваагдах хэсгийг шалгая. За, 9-т хуваагдах тооны шинж нь 3-т
хуваагдах тооны шинжтэй адилхан. Ягаад гэх юм бол 9 нь 3-ыг үржих нь 3 шүү дээ. За иймд 9-т хуваагддаг байхын тулд 3-т 2 удаа хуваагддаг байх хэрэгтэй. За өөрөөр хэлбэл ядаж 2 удаа 3-т хуваагддаг байх ёстой. За гэтэл энэ тохиолдолд 3-т ч хуваагдахгүй байгаа тийм ээ. Тийм учраас 9-т хуваагдахгүй байх нэ. За гэхдээ үүнийг 3-т хуваагдахгүй гэдэг мэдээг байсан бол 3-т хуваагдах тооны шинжтэй төстэй шинжээр үүнийг шалгаж мэдчих болно. За өөрөөр хэлбэл уг тооны циферүүдийг нэмнэ. 3 дээр нэмэх нь 8, нэмэх нь 10 тэнцүү 11. За энэ тоо 9-т хуваагдах холуу 9-т хуваагдахгүй. Тэгэхээр 380 нь 9-т хуваагдахгүй байна. Гэхдээ нийлбэр нь 3-т хуваагдах уугүй юу гэдгийг харна. За харин 9-ийн хувьд циферүүдийн нийлбэр нь 9-т хуваагдах уу гэдгийг харна тийм ээ. За ингээд хамгийн сүүлд 10-т хуваагдах уу гэдгийг шалгая. За 10-т хуваагдах тооны шинж нь хамгийн амархан нь тийм ээ. 10-ийн үржвэрүүдийг л харцгаая. За 10, 20, 30, 40 гих мэтчлэн байгаа. Эдгээр нь бүгдээрээ тэгээр төгсөж байна. Өөрөөр хэлэх юм бол тэгээр төгссөн тоо бүр 10-т хуваагдана. За 380 нь тэгээр төгссөн тоо байна. Сүүлийн цифр нь тэг байна тийм ээ. Иймд 380 нь 10-т хуваагдана. 3, 6, 9-өөс бусад өгөгдсөн тоонуудад хуваагдах юм байна.